Улсын хурлын дараа ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 5-р сарын 19-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 11-р сарын 11-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаан нар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлгийг бэлтгүүлэхээр инновац цахим бодлогын болон хууль зүйн байнгын ороон шилжүүлсэн билээ. Байнгын ороод 2021 оны 11-р сарын 23-ны өдрийн хамтарсан уралдаанаараа хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлд заасны дагуу явууллаа. Чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүдээс гаргасан санал болон уралдаан даргалагчаас төслийн зарим зохицуултыг гүйцээн боловсруулах чиглэл өгснөйг баримтлаа. Улсын хурлын гишүүний хуралдааны эрсэд бүртгэх санал хураалт явуулахад биометрик мэдээллийг ашиглах, түүнчлэн хүний хувийн мэдээллийг задруулсан тохиолдолд хүлээлгэх хариуцлагыг чангадах, ялын бодлогыг ялгамжтай оногдуулах зорилгоор хувь хүний нууцыг задруулсан, харилцаа холбоо цахим сүлжээг ашигласан бол 6 сараас 5 жил хүртэлх 20 ял оногдуулдаг байх саналыг тус тус боловсруулан Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-ийн 1-т заасны дагуу санал хураалгасан бөгөөд байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонхт дэмжсэн болно. Хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүн Инх Баяр гүйцэтгэх ажлын тухай хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай талаар Улсын Их Хурлын гишүүн Арднас Эд хуулийн төсөл заасан шилжилтийн үеийн зохицуултын талаар Улсын Их Хурлын гишүүн Алтан Уяг гүйцэтгэх ажлын тухай хуулийг баримтлан хүний эрхийг зөрчиж болохгүй бөгөөд хууль усаар дууд үрсний бичлэг үйлдэсэн худалдан борлуулсан тохиолдолд оногдуулах хариуцлагыг чангадах талаар Улсын Их Хурлын гишүүн Инх Амглан хүний хувийн мэдээллийн аюулгүй байдлын талаар Улсын Их Хурлын гишүүн Ганбат мэдээлэл хариуцагч мэдээллийн аюулгүй байдлыг хэрхэн хангах алдсан тохиолдолд оногдуулах хариуцлагын талаар Улсын Их Хурлын гишүүн Мөнх Оргил эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар хууль хяналтын байгууллагаас санал авсан хэсэг талаар Улсын Их Хурлын гишүүн Дорж Ханд цаг үеийн асуудлаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөлд нэмж тусган эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн төсөл хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх танилцуулга болон зарчмын зөрүүдийн саналыг та бүхэн тараасан болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх инновац цахим бодлогын болон хууль зүйн байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Баярлалаа.